Сайн мэцгаануу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цекром эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн түүх Японы амралтын бүс болох Окинавагаас эхэлнэ. 2005 оны 7 сарын 1-ний өдөр Японы зуны сэрүүхэн сайхан өдөр байлаа. Окинавад маш алдартай нэгэн аялал жуулчлалын бүс байдаг. Манзамо гэд. Энэ бол ногоон малгай өмссөн зааны нүр шиг хэлбэртэй хадан ясаа. Иргэн тойрон нь бүхэлдээ хадан ясаа бөгөөд өндөр нь 30 м орчим. Хисааны төгсгөлд маргад эрдний өнгөтэй тунгалаг цэнхэр тэнгис үргэлжилдэг. Өглөөний 9 цагийн үед эртээсэн болохоор иргэн тойронд нь тийм ч их хүн байгаагүй. Гэтэл нэгэн гэр бүлийн бүлэг хүмүүс ёсүүлээ зэрэгцэн иржээ. Манзамо ястан дээр өгсөж зураг авуулан байгалийн сайхныг тойлдон нэр идлийн нээлтэн тоглож ив. Энэ гэр бүлийн дундаас 50 орчим насны Хисая гэх эрэгтэй тэнгэрийг ардаа фон олгон ганцаараа зураг авуулахаар поз авчилаа. Хисаягийн эхнэрээ ихч болох Мияко түүний зургийг маш идэвхтэй авч өгөн дахиад жоохон хойшоо хурч өшөөнийг алхам баг зэрэг хойшоо гих яг тэр мөчөд Хисая дуу алтан ашгарч Хисааны ёроол руу өнхөрч унсан. Энэ бүхэн нүд ирэмхийн зурласан. Тэгвэл үүнийг харсан гэр бүлийнхэн нь ямар хариу үйлдэл үзүүлсэн бол шууд цагдаа түргэн рүү залгаж хэн нэг нь Хисааны доошоо гүйсэн болов. Гэтэл тэдний хинэн ч тэгээгүй. Тэд зүгээр л гөлрөн хаашаа ончваа гэсэн шиг доошоо ширтэж зогсдог. Хэдийгээр наймуулаа байсан ч хинэн ч Хисаяод санаа зовоогүй. Ялангуяа зураг авчээсаа хатан мэгч Миёко нь ээж хаваас унчлаа штэ. Саяонара гэд эко гэх төрсөн дүүгээ дуудаж нөхөр чинь Хисанаас унаад өгчлээ. Хурдан цагдаа дууд гэдэг. Дүү эко нь маш тайван ухаалаг гэх чинь цагдаа дуудлаа өгчээ. Удалгүй цагдаа нар ирж энэ эргийг хөл алдаж унсан осол гэж үзээд хаасан байна. Өнөөдрийн эрэг бол Японд маш алдартай. Миёко гэх эмэгтэй хэдэн 10 жилийн турш олон гэр бүлийг газлайтинг хийж хорж цагдан тамлан зовоож мөнгийг нь дээрэмцэн. Зөвхөн илэрсэн л гэхэд хамгийн багадаа 11 хүн амир өгсөн байна. Гэхдээ хамгийн сонин нь тэр гэр бүлүүдийг газлайтинг хийж хөрөнгийг нь өөр юм болгосон. Гэр бүл гэхээр цусан төрлийн холбоотой болов уу гэж бодогдож магадгүй ч Миёко олон тэдгээр гэр бүлүүдийн дунд ганц ч тусал цусны холбоо байгаагүй. Тэрээр гэрлэлт, салалт, үржилж авах зэрэг хууль эрх зүйн тогтолцоог ашиглан мөнгө олох зорилгоор гэр бүлээ өргөжүүлж ирсэн. Тийм учраас өнөөдөр олон дур гарч ирнэ. Энэ бол тэдний харилцааны буюу гэр бүлийн бүдүүч зураг. Үүнийг харцгаа сонсвол хамаагүй илүү ойлгомжтой болно. Мөн зөвхөн сонсдог хүмүүс ч байгаах. Тийм болохоор харилцааны нарийн холбоонд хэтэрхий анхаарах албагүй. Зүгээр л нэг галзуу эмэгтэй энэ тентхийн олон гэр бүлд шумуу шиг наалтаж цусыг нь сорж гоод бүр аллах хүртэл үлдсэн байна гэж бодоход л болно. Мөн хохирогч мөртлөө нэгэн зэрэггийн тэрэгтэн болсон хүмүүс ч олон байгаа. Тийм учраас бүтэн нэр нь ил болоогүй. Бодит болон зохиомол нэр хоёулаагааг анхаараарай. Өнөөдрийн иргэн гол дүр болох эмэгтэй Сумида Миёко 1948 оны 10 сард Амагасакид төрсөн. Түүний эцэг Сукёка нь барилгын талбайд хүмүүс зуучилж ажилуулдаг, хүний нөөцийн офис ажилуулдаг хүн байсан. Ээж нь залуудаа гоо үзэсгэлэнгээр алдартай байсан гейша гаралтай бөгөөд улаан нэлүүний гудамжинд жижиг уушин газар кабаре ажилуулдаг гэжээ. Тэгжгаад үйлчлүүлэхээр ирсэн Сукёкатай танилцж гэрлээд Сумида Миёко төржээ. Сумида гэдэг нь ээжийнх нь овг. Уг нь ааваараа угалдаг байсан ч Миёко насанд хүрснийхээ дараа ээжийнхээ овгийг авах болсон. Үүний дараа түүний эрэгтэй дүү Ясунорын төржээ. Тэгвэл ээж, аав, охин, хүү гэсэн 4 ам бүл үгийвэл үгүй. Миёкод нэг ах байсан. Ээж нь аавтай гэрлэхээс өмнө ажилуулж байсан уушин газартаа нэгэн үйлчлүүлэгчтэй танилцаж хүүхэдтэй болсон нь Миёкогийн ах нь. Ингээд нийт 5 ам бүл нэг гэрт амьдардаг гэжээ. Гэвч Миёко бага байхасаа л гэр бүлийн хайр халамжийг амсаж өсөөгүй. Аав нь өдрө болгон архи ууж, архины шиш идсэн байсан бөгөөд Миёког харах болгондоо чамайг төрүүлдэггүй гэж архи уужгаа санамсаргүй төрсөн хүүхэд яахны гаргасан охин байж царай муутай. Зан чанар нь яг ээжигээ дуурайгаад хямдхан, эрэгтэй өвчг, ямар ч эмэгтэй хүний шинж алга гэдэг вэ. Миёко сургуультай дуртай үедээ яваад дургүй үедээ явдаггүй. Ихэвчлэн бүтэхгүй хүүхдүүдтэй нийлдэг байсан тул сургуулиас нь Миёкогийн ээж рүү залгаж ирж уулзахыг хүсгэд би завгүй болохоор очиж чадахгүй. Харин та орой шинжээ гудамжаар өнгөрөхдөө манай уушин газраар ороод гараарай гэдэг вэ. Ингээд багш нь аргагүй ирэхэд улаан нэлүүний гудамж руу хайж очиход ээж нь аавынхаа занг дуурайсан болохоор хүний үг сонсохгүй байх нь аргагүйгээд бие рүүгээ чигтэг. Мөн ээж нь гейша гаралтай байсан болохоор ярианы өнгө аяс биеийн хөдөлгөөн нь нэлээд маягтай. Охиныхоо нэрийг дуудахтаа хүртэл Миёко биш Миёко гэж ми болон йогийн оронд зай авч дууддаг. Энэ нь нэргийн тойрных нь хүмүүсийн нүдэнд маш хямдхан хөнгөмсөг харагддаг байсан гин. Юутайч Миёко ингэж өссөн болохоор бага сургууль, дунд сургуультаа бараг л яваагүй. Хаяа нэг очихороо заавал хэрэг тарина. Нэг удаа биеийн тамирын хичээлээр хүүхдүүд бүгд зааланд байхад Миёко ангитаа үлдэж хүүхдүүдийн цүнх ухан өдрийн хоолыг нь хулгайлж иджээ.
Ингэж өссөн Миёко сүүлдээ Якуза нарыг шүтэх болсон бөгөөд багш нь аав чинь юу идэг вэ гэж асуувал Якуза гэж хариулдаг болсон. Гэвч аав нь Якуза биш, барилгын талбай ажилчдтай нийлдэг байсан ч тухайн үед барилгын талбайд ажилладаг хүмүүсийн зан чанар тийм ч сайн байгаагүй. Миёко өсвөр наснда анхны бэлгийн харилцаанд орсон бөгөөд тухайн үед нөгөө үнэ Якуза буюу Японы зохион байгуулалттай гэмт бүлэглэлд байсан гэж итгэсэн. Багаасаа Якуза нарыг хүч чадалтай мөнгөтэй хүмүүс гэж буруугаар биширч өссөн нь сүүлд хийсэн гэмт хэрэгт нь том нөлөө үзүүлсэн. Ингээд Миёког бага сургуулийн 2 дугаар ангид байхад эцэг их нь салж аавтайгаа амьдрахаар болсон ч гэр бүлийн уур амьсгал тогтворгүй байснаас болж байнга гэрээсээ дайчиж нах зэмээгэндээ амьдрах болжээ. Сургуультай байнга хэрэг таардаг багш нарыг доромжилдог байсан тул багш нар нь түүнийг хариуцаж авахаас зүрхшээдэг байв. Том биетэй ширүүн төрхтэй байсан тул сургуультай горипачи буюу горил гэх очтой ээжээ. Өсвөр наснаасаа гэмт бүлэглэлийн байруудаар явж тэдэнтэй холбоо тогтоохыг оролддог. Ээжийг нь ажилуулдаг уушин газар сайн орлоготой байсан тул ээж нь түүнд хайр халамж биш зөвхөн мөнгө өгдөг байжээ. Миёко тэр мөнгөөрөө үе тэнгийнхэндээ дээрэнгүү хандаж өөрийгөө толгойлогч мэтээр аашлан дагуулж явдаг туршилтай болсон. Дунд сургуулаа төгсөх үедээ заллан, танхаа, бусдыг дарамтлсан эргээр цагдаагийн газарт хэд хэдэн удаа бүртгэгдэж, хүүхэд хүмүүжүүлэх газарт 3 удаа очиж ахлах сургуульд орсон ч төгсөж чадалгүй хайсан тэрээр насан туршаагүй байхдаа хууль бус шөнийн цэнгэний газруудад ажиллаж эхэлсэн бөгөөд насанд хүрснийхээ дараа өөрөө биедан октыг удирдах хууль бус бизнесийн зуучлагч болжээ. Сүүлдээ өөрийн гэсэн снэк бар ажиллуулж ааваасаа мөнгө зээлж ээжийнхээ арга барилаар бизнесээ өргөжүүлсэн байна. Энэ хугацаанд тэрээр хэд хэдэн удаа гэрлэж амжсан. Хамгийн анх дунд сургуулийнхаа төгсөгчтэй гэрэлсэн ч 1 жил хүрэхгүй хугацаанд салсан. Дараа нь хүлцэнгүү даруухан хүнтэй гэрэлсэн ч Миёко гэртээ байнга гэмт хэргийн шинжтэй хүмүүсийг цуглуулan архитан согтуурдаг байснаас нөхөр нь дайжиж зүхтжээ. 1970 оны Осакагийн экспогийн үеэр цагдаагийн газраас хууль бус бизнесүүдийг хатуу энх болсон тул Миёко өөрийн ажилчдаа дагуулan Икохама хот руу нүүжээ. Энэ үед түүнтэй хамт явсан хамгийн чухал хүн бол түүний өргөмөл дүү Сумида Миеко буюу Эко байла. Түүнийг Миёкогийн ээж урд нь нэг өрх толгойлсон эмэгтэйгээс үрчилж авсан охин байв. Миёко Эког өөрийн баруун гар болгон 16 настай байхаас нь хууль бус бизнесийнхээ санхүү, менежментийг хариуцуулж эхэлжээ. 3 дахь нөхөр Азума Рётаро 1970-ад оны дундуур Миёко өөрөөсөө 1 насаар дүү таксины жолооч хийдэг Японд дахь Солонгос гаралтай Азума Рётаро гэх залуутай танилцаж хамтран амьдрах болжээ. Рётаро гаднаа ширүүн 100 яриагаар бүлэглэлийн толгойлогч мэт харагддаг байсан ч бодит байдал дээр маш арчаагүй. Зөвхөн Миёкогийн мөнгөөр амьдардаг нэгэн байв. Тэдний харилцаа амраг хосуудынх биш, харин эзэн болын харилцаа байлаа. Миёко тэр хавьдаа эмэгтэй толгойлогчийг аашилдаг байсан бөгөөд Рётарог өөрийнх нь үгнээс жоохон л зөрөхөд хүмүүсийн нүдэн дээр доромжилж гэрээсээ хөөдөг байв. Миёко нэлээд хартай, нэмээд сэтгэл зүйн дарамт үзүүлдэг байсан тул Рётаро түүний иргэшээлээс хизээж гарч чадхааргүй бүрэн хүлэгдсэн байжээ. Энэхүү сэтгэл зүйн дарамт болон хүмүүсийг иргэшээлтэд оруулдаг арга барил нь сүүлд олон гэр бүлийг сүрүүлсэн цуврал хэргийнх нь үнд цолсон. Нөхөр Рётаро хэдийнэ Миёкогийн дарамтанд орсон тул өөрийн гэсэн үн цэнгүй болж эхнэргүүгээр амьдрч чадахгүй гэж итгэдэг байв. Миёкож бас 3 дахь гэрэлтэд цуцлуулахаас нэр төрөө бодон түүнийг дэрэгдээ байлгасаар байдаг. 1981 онд Миёко 33 нас хүрэхдээ Амагасакид байр хөллөн нүүж тэр гэрт тэднээс гадна өргөмөл дүү Экон хамт амьдардаг. 1986 оны 12 сарын 25-нд Миёко 38 настай байхад Ютара гэх хүү төржээ. Хөршүүд нь Миёког нөхрөө байнга дарамтлагдаг мөртлөө хүүхэд гаргасанд нь гайхдаг байв. Миёко хүүгээ маш их эрхлүүлж миний хүү алдартай хүн болно гэд зургийг нь хөршүүдтэй тарааж олонний анхаарлыг татах дуртай байжээ. Гэвч бодит байдал дээр Ютаро Миёкогийн төрсөн үе биш. Харин түүний нөхөр Рётаро болон дүү Эко нарын дундаас төрсөн хүүхдээ. Миёкогийн үгнээс гардгүй байсан тэд түүний шаардлагаар хүүхэд төрүүлж өгсөн бөгөөд Миёко хүүг өөрийн нэрээр бүртгүүлж энэ нууцыг хүнд ч хэлээгүй. Энэ нь тэдний харилцаа туйлын дарангуйлагч үг дугуй даах системээр тогтож байсныг илтгэдэг. Энэ үеэс Миёко мөрөөдө тоглоомд донтож Осака, Киото, Нагоя зэрэг хотуудаар явж хамаг мөнгө өргөх болсноор санхүүгийн хувьд хүнд байдалд орж мөнгөнд улам бүр шунах болсон. Хүү Ютараг том болох тусам амьдрах талбайгаа тэлж нэг байрны өөр давхарт нийт 3 байр хөлсөлжээ. 1980-ад оны сүүл гэхэд 3 байранд Миёког тойрсон 10 гаруй хүн хамт амьдрах болсныг хөршүүд нь анзаарч гайхаж эхэлдэг. Удалгүй Миёкогийн гэрт нэгдэх гэр бүл болох Хашимотогийн гэр бүл иржээ. Ээж Йошико 50 гаруй насны өрх толгойлсон эмэгтэй, том хүү Хисаё 30 гаруй насны, Окинавагийн Хисана сумдаг хүн, баг хүү Жиро гэд гуруулаа ирсэн. Энэ гэр бүл Миёкогийн ээжийнхтэй эртнээс танил байсан бөгөөд санхүүгийн хүнд байдалд орж
Түрээсээ төлж чадахгүй болсон үед Миёко "Би туслая, манайд хамт амьдрах" гэсэн ч энэ нь тэдний хувьд там руу орох алга байлаа. Миёко Хашимотогийн гэр бүлийг дотроос нь задлахын тулд хоёр үг нь тусан дуудаж газлайтинг хийж эхэлдэг. Тэрээр "Та нарын амьдрал ийм арчаагүй байгаа нь бүгд ээжээс чинь болсон. Уг нь та нар ухаалаг, амжилтанд хүрч чадах хүүхдүүдээсэн ч боловсралгүй ээж чинь та нарыг өсгөж чадаагүй. Бусад хүмүүс их сургуульд сурч, том компанид ажиллаж, сайхан гэр бүл зохиож явахад та нар яагаад үйлдвэрт ажиллаж байгаагаа бодоод үз. Ээж чинь та нарын хөлийг туршиж гин гэх мэтээр хоол идэх, арх уух болгонд нь өдөр бүр хэлсээрээ. Эхэндээ өвгүүд эсэргүүцэжсэн сэтгэл зүйн дарамтанд удаан байсны улмаас явандаа ээжигээ өөрсдийнх нь амьдралыг сүрүүлсэн дайсан мэтээр харахулжээ. Үүнийг анзаарсан Миёко дараагийн шатандаа шилжиж хөвгүүдээр өөрийнх нь төрсөн ээж Ёшиког дарамтлуулж хүчирхийлэл үйлдэхийг шаардах болов. Миёко тэдний цусны төрөл биш мөртлөө өөрийгөө гэр бүлийн тэргүүн мэтээр тунхаглаж "Бид бол гэр бүл. Би та нарыг хамгаална, надад итэг" гэж тархийг нь угаадаг. Мөн өөрийгөө Якуза нартай холбоотой ямар ч асуудлыг шийдэж чадна гэж зүрдүүлэн айлгадаг байжээ. Хөвгүүд явандаа Миёког туйлын хүчирхэг аимшигтай нэгнэр мэдрэх болж төрсөн ээжийнхээ үгнээс илүү Миёкогийн үгэнд сохроор итгэж даах болсон. Миёко энэхүү харилцаагаа улам баттгахын тулд тогтмол гэр бүлийн хурал зохион байгуулдагч энэ нь хурал биш, хамаг бурууг нэг хүн рүү жихэж олноороо дарамтлагдаг олон нийтийн ял шитгэлийн цаг байлаа. Миёко өөрөөсөө хамаагүй ахмад настай Ёшиког нэрээр нь дуудаж тамхины утаа нүүрлүү нүлэнгээ "Өнөөдөр чи юу буруу хийснээ хэл" гэж байцаадаг. Ёшико айсандаа чичрэхэд Миёко "Ээж чинь буруугаа хүлээлээ. Буруутай хүн яах ёстой байлээ" гэд хурал хийсэн өрөөнөөс гарч явдаг байжээ. Түүнийг явсны дараа төрсөн хөвгүүд нь ээжигээ хэрцгийгээр зодож шийтгэх маягаар Миёко өөрөө гараа хөдлөхгүйгээр зөвхөн үгээрээ хүчирхийллийг удирдан зохион байгуулдаг байв. Миёкогийн цорын ганц зорилго нь мөнгө. Тэрээр Хашимотогийн гэр бүлийг зөвхөн мөнгө олох хэрэгсэл болгож том хүү Хисаяо металлын үйлдвэрт бага хүү Жиро гагнуурч нараа ажиллаж бүх цалингаа Миёко тураалгадаг бөгөөд мөнгө баг олж ирвэл хөвгүүдийг хооронд нь муудалцуулж нэгийг нь нэгээр нь зодуулдаг байжээ. Явандаа Миёкогийн шахалтаар том хүү Хисаяо үйлдвэрээсээ гарч ажлаа сольжээ. Үүний шалтгаан нь ажлаас гарах үеийн тэтгэмжийн их хэмжээний бэлэн мөнгийг Миёко өөртөө авахын тулд байсан. Удалгүй 1987 онд ээж Ёшикон сургаггүй алга болжээ. Дараа нь тодорхой болсноор тэрээр Миёкогийн ятгалахт орсон төрсөн хүүхэдтэй зодуулж нас орсон байна. Тэд цогцыг нь Амагасакигийн далайд хайсан тул нэлээд удаан хугацааны дараа хэрэглэрсэн учраас олдоогүй. Бусад төрөл төрөсд нь түүнийг хаа нэгтээ сайхан амьдарч байгаа гэж бодож байснаас 20 жилийн өмнө хөвгүүдтэй зодуулаад нас орсон гэж төсөөлөөчгүй байжээ. Миёкогийн гин тэргийн арга барил нь хамгийн түрүүнд хохирогчийг онилно. Дараа нь газлайтинг хийж тарамталж тусгаарлаад мөнгийг нь сорж дуусангуудаа дараагийн хохирогч руу шилжинэ. Ёшиког нас орсноос хойш 13 жил өнгөрчээ. 2001 онд Миёко том хүү Хисаяог өөрийн өргөмөл дүү Экотой буюу өмнө нь хүүхэд төрүүлж өгсөн дүүтэйгээ хүчээр гэрлүүлсэн. Үүгээр зогсохгүй Миёко өөрийн Сумида гэх овгийг Хисаяод өгч түүнийг өөрийн өргөмөл хүү болгосон. Хүргэн дүүн нэг л өдөр өргөмөл хүү нь болж хувирсан бөгөөд Миёкогийн хувьд ураг төрлийн хэлхээ уламжлал огт хамаагүй. Зөвхөн мөнгө олж болох гэр бүл гэх хууль ёсны хэрэгслийг бүрдүүлэх нь чухал. Гэрэлснийхэн дараа Миёко Хисаяогийн нэрээр амь насны даатгал болон нас орвол орон сууцны зээлийг нь бүрэн анх тусгай даатгалд хүчээр хамруулжээ. Ингээд даатгалын мөнгийг авахын тулд Хисаяог устгах төлөвлөгөөгөө боловсруулж эхэлсэн. 2005 оны 7 сарын 1-нд гэрлээ 4 жил болсны дараа Миёкогоор удирдуулсан гэр бүлийн 9 гишүүн Окинавагийн Манзамо гэх 30 метрийн өндөр зааны амар шиг хэлбэртэй алтартай хавцал руу аялахаар явжээ. Өглөөний 9 цагийн үед хавцлын ирмэг дээр зогсож байсан Хисаяод Миёко "Арын чин тэнгэр үнэхээр гоё харагдчихээн. Жохон хойшоо алах. Ахаа жохон хойшоо" гэснээр Хисаяо хавцал руу унаж нас барсан. Хамт байсан гэр бүлийн гишүүдийн хинэн ч сандраагүй. Эхнэр Эко болон бусад 8 гишүүн цагдаа нарт зураг авуулжгаад хөл алдаад унсан гэж мэдүүлсэн тул хэргийг гинтийн осол гэж үзээд хаажээ. Дараа нь илэрснээр тэд хэргийг үйлдэхийнхээ өмнөх өдөр хавцал дээр ирж урьдчилан тандалт хийсэн байв. Мөн хүн унсны дараа тусламж гуйж дэлгүүрт орж ирсэн эмэгтэй огт сандарч твдээгүй. Хитрхий тайван байсан нь нутгийн иргэдийн сэжгийг төрүүлсэн гин. Энэ эргийг гаднаас нь харахад аллага мэт боловч бодит байдал дээр зохион байгуулалттай амиа оролт байсан. Миёкогийн сэтгэл зүйн гүн дарамтанд бүрээ автаж түүнээс маш их айдаг байсан Хисаяо "Би өөрөө үхье" гэж зөвшөөрсөн бөгөөд даатгалын мөнгийг авахын тулд үнийг гинтийн осол мэтээр гэр бүлээрээ жүжиглэн зохион байгуулсан нь сүлд илэрсэн байна. Түүнийг өгөхөөс өмнө хоолыг нь хасаж бие махбодын болон сэтгэл зүйн дарамт үзүүлсээр хагаад өөр сонголтгүй болгосон. Хисаяо хавцал руу унаж нас барсны дараа түүний нэр дээрх 3 даатгалын гэрээнээс нийт 60 сая йен олон Амагасаки дэх орон сууц нь эхнэр Экогийн нэрээр шилжсэн бөгөөд тэрхүү их хэмжээний мөнгийг Миёко шууд өөрийн мэдэлд авсан байна.
Үнэн дээр Хашимотогийн ах дүүс Миёкогоос цухтгийг оролцож байсан удаатай. 1997 онд ээжигээ нас барсны дараа гин буруугаа мэдэрсэн Хисаё дүү Жиро нар Кумамото муж руу орсон боловч Миёко цухцсан хэнийг ч уучлахгүй. Хэдэн жил ч хамаагүй, хэдэн төгрөг зарцуулсан ч хамаагүй заавал олно гэж бусад гишүүдэд сануулга өгч мөрцөөр байгаа тэднийг барьж авчирчээ. Жиро дараа нь Токио руу дахин зугтаж гагнуурч нараа ажиллаж 1 жил нуудаж чадсан ч Хисаё Окинавад нас барсны дараа Миёкогийн бүлэглэл түүнийг олсон байна. Жиро хамт ажилладаг хүмүүстэй ахыхаа оршуулганд явчаад ирье. Магадгүй би ч бас үхэх байх гэж хэлжсэн нь тэрхүү гэрт очивол амьд эргэж ирэхгүй гэдгийг мэдчихсэнийг гэрчилдэг. Жиро 2011 онд Миёкогийн гэрт хоригдож байнга дарамтлуулж ирсний эцэст амь үрэгджээ. Бүлэглэлийн гишүүд түүний цогцыг торхон тийж цемент тутхан Окаяма мужийн Бизэн иргэн далайж ивүүлсэн бөгөөд хожим нь цагдаа нар тэрхүү торхойг олж илрүүлсэн. Ингэж Хашимотогийн гэр бүл 15 жилийн дотор Миёкогийн шунлын золиос олж устжээ. Хохирогч болсон 2 дахь гэр бүл Иномамагийнхан. Миёко зөвхөн нэг гэр бүлээр зогсоогүй бөгөөд санхүүгийн хувьд хамгийн анх хөрөнгийг дээрэмдэж эхэлсэн өөр нэг гэр бүл байсан. Ээж Иномама Мисүэ, том хүү Ичиро, 2 дахь хүү Кенжи, 3 дахь хүү Сабуро, 4 дахь хүү Рюто. Бүгд зохиомол нэр юм байна. 1998 оны 3 сард Мисүэгийн ээжийнх нь төрсөн эгч нас барж оршуулганд нь яваад хэд хоног өнгөрсөн ч гэртээ эргэж ирсэнгүй. Шалтгаан нь оршуулгын газар хизээж уулзаж болохгүй хорон санаад эмэгтэй Миёкотой тааралцсан. Миёко якуза шиг харагдах ширүү ирчүүдийг дагуулan оршуулгын ослол дээр ирж зориуд хэрүүл маргаан дэгдэжээ. Бодит байдал дээр нас барсан Мисүэгийн эгч нь Миёкогийн багадаа мэддэг байсан холын хамаатан байв. Миёко эренгүүтээ манай ээжийг нас барахад хинч ирээгүй мөртлөө энд яагаад ийм олон хүн цуглаж тансаг хоол унд засч байгаа юм бэ? Та нар якуза нараас айхгүй байна уу гэж хашгичин оршуулгын газрыг уушин газрын зодон шиг болгож хувиргасан. Түүний жинхэнэ зорилго нь ердөө л мөнгө. Тэрээр оршуулгыг зохион байгуулж байгаа талуудыг сүрдүүлж энэ оршуулгыг би гартаж удирдана. Шарилын чанарыг надад хүлээлгэж өг гэж шаарджээ. Тэнд байсан хамаатнууд Миёкогийн дагуулж ирсэн хүмүүсээс айсандаа ямар нэгэн эсэргүүцэл үзүүлж чадалгүй уучлалт гуйх нэрээр 4 сая йен өгч чанарыг шилжүүлээ өгснөөр арай гэж салжээ. Миёко мөнгө аваад дараагийн боолго Мисүэгийн гэр бүлийг анзаарсан. Тэрээр нөхөр нь хэдэн жилийн өмнө өөд болсон болохоор өв өрөнгө байгаах. Дээрээс нь 4 хүн бүгд ажил хийж мөнгө олдог. Тэдний сэтгэл зүйг ашиглаж чадвал доор хаяж 30 сая йен л уурдаж болох юм байна гэж тооцоолжээ. Миёко маш гэрхэн ажилласны эцэст Иномамагийн гэр бүлийн сул талыг олж харсан бөгөөд энэ нь өмнөх Хашимотогийн гэр бүлийн адил ээж болон хөвгүүдийн хоорондын тогтворгүй таарамжгүй байдал. Миёко энэхүү гэр бүлийн ан цавыг ашиглан тэднийг дотроос нь устгах төлөвлөгөөгөө эхлүүлсэн. Миёко Иномамагийн гэр бүлийн хоорондоо таарамжгүй сул талыг нь ашиглан ээж Мисүэ, түүний 4 хүү Бэрүүд болон Ачцэ гээд 3 үеэр нь өөрийнхөө байранд цуглуулсан. Тэрээр өмнөх Хашимотогийн гэр бүлд хэрэгэлсэн аргаа давтаж хөвгүүд болон Бэрүүдэд танай гэрийн хамаг гай гамшиг асуудал бүхэн ээж Мисүэгээс ч болсон гэж тэднийг ээжийнх нь эсрэг түрхэржээ. Хэрвээ өвгүүд нь ээжигээ зөөлөн цохвол Миёко та нар намайг басамжлаад байгаа мó? Үхтлэн зод гэх мэтээр улам хүчтэй хүчирхийлэл үйлдэхийг шаарддаг байв. Энэхүү аимшигтай сэтгэл зүйн хувирал ердөө 7-10 хоногийн дотор л бүрэн эргэжиж дуусжээ. Оршуулгаас хойш 2-7 хоногийн дараа Мисүэгийн хөрш Мичико гэх эмэгтэй тэдний гэрт хүмүүс орлох цохилцох чимээг сонсоод хаалгыг нь тогшсон ч том хүү Ичиро болон 2 дахь хүү Кенжи нар гарч ирээд уучлаарай гэж бүхийхөөс өөр зүйл хэлээгүй. Ингээд 2 хоногийн дараа Мичиког тагтан дээр байхад хажуугийн байрны жижиг цонхоор Мисүэ ихчээ хэмээн сул дугаар дуудажээ. Ердөө 2-7 хоногийн дотор махлаг байсан Мисүэ танигдахын аргагүй турж ицсэн байв. Мисүэ цонхоор нэг аимшигтай эмэгтэй ирж оршуулга хүмүүлээд намайг энд авчирсан. Тэр надад зөвхөн ус, будаал өгч байнга зоддог байсан. Одоо тэд байхгүй байна гэж хэлв. Мичико түүнийг шууд цутгахыг шаардаж цагдаа дуудсан боловч Мисүэ би цутгах юм бол манай хүүгүүдийг тэр эмэгтэй зүгээр үлдээхгүй. Би явж чадахгүйгээд өөрөө гарахаас татгалзжээ. Миёко гэр бүлийн гишүүдийг нэг нэгээр нь биш нийтээр нь барьцаалж бие биенийг нь хянуулах замаар торгүй шорон бүтээсэн байв. Цагдаа нар ирсэн ч гэрээ эзэн өөрөө гарахыг зөвшөөрөхгүй байгаа тохиолдолд бид хүчээр орвол орон байрны халдшгүй байдалд халтсан хэрэг болно гэд буцаад явсан. Үүнээс хойш Мисүэ дахин хүнд ч харагдаагүй бөгөөд Миёкогийн өөр нэг суудсанд хоригдчиход жилийн дараа хүүхдүүдтэй зодуулсны улмаас амь үргэлжсэн байна. Миёко Мисүэгийн үхлээр зогсоогүй түүний ач зээнрэг буюу 10 гаруй насны хүүхдүүдийг өөртөө татаж эцэг эх чинь та нарт тусалдаггүй. Харин би бүгдийг нь шийдэж өгдөг хэмээн тархийг нь угаан эцэг эхийг нь эсрэг болгосон. Хүүхдүүд нь барьцаанд орсон бол 4 хүн Миёкогийн үгнээс гарч чадхаа байж цалингаа бүгдийг нь тушааж бэрүүд нь хүртэл хууль бус ажил хийж мөнгө олж өгдөг болов.
Миёко Иномамагийн буюу 2 дугаар гэр бүлийн бүх даатгалын мөнгө, тэтгэмж, Мисүэгийн үлдээсэн газар болон 2 дахь хүү Кенжигийн орон сууц гээд бүгдийг нь зарж нийт 70 сая йен дээрэмджээ. Үүгээрс зогсохгүй хөвгүүдийг өдөр бүр барилга, замын хөдөлгөөн зохицуулагчийн хүнд ажилд хүчээр явуулж өглөө бүр ердөө 500 йен өгч боолчилдог байв. Зүгтгаас сэргийлж өөрийн хамаатан болон өмнөх охирогчдыг тэднийг хянуулахаар хамт явуулдаг гэжээ. Нэг удаа 2 дугаар хүү Кенжи Миёкод эсэргүүцэл үзүүлэхэд Миёко түүнд хурц утга байруулж "Чи намайг алж чадах уу? Чаддгийм бол алчих. Чамд хүн алах зориг байна уу?" гэд чангаар ашигчин дарамтлжээ. Кенжи хутгаа газар унгаж сүнсээ зайлтлааснасаа хойш Миёкогийн үгнээс хизээч гарахгүй боолн болж хувирсан. Том хүү Ичиро тэр гэрт орсноос хойш 1 жилийн дараа өөрийнхөө өрөөний цонхоор үсэрч нас оржээ. Ээжигээ өөрийн гараар зодож үхэлд хүргэсэн гэх сэтгэл зүйн гүн хямралаас үүдэлтэй гэдэгч зохион байгуулалттай амиа орлолт авах магадлал өндөр гэж үздэг. Хамгийн бага хүү Рюта хувийн бизнес эрхэлдэг байсан бөгөөд Миёко анх түүнд 2 сая йен зээлүүлж баян тусархаг гэгчийн дүрээр ойрцсон тул өр олон сэтгэл зүйн хувьд Миёкогоос хизээч зүхтаж чадахгүй хавханд орсон нэгэн байв. Рютагийн бага хүү Кентарог Миёко өөрийн өргөмөл хүү болгосноор түүний гэр бүлд Кентаро ууган хүү, дүү Экогоос нь төрсөн Ютара 2 дахь хүү нь олов. Миёко хизээч өөрөө хүүхэд төрүүлж байгаагүй мөртлөө яагаад заавал хүмүүсийг өөрийнхөө гэр бүл болгож ирсэн бол? Шалтгаан нь Миёко өөрөө жинхэнэ гэр бүлгүй өссөн учраас бусдын гэр бүлийг устгаж өөрийгөө төвдөн тавьсан шинэ гэр бүл зохиох гаж донтой байсан. Түүнчлэн бид нэг гэр бүл гих багийг зүснээр хөрөнгө мөнгөийг нь дээрэмтэд хялбар болохоос гадна хэрвээ цагдаад гомдол очвол энэ бол манай гэр бүлийн дотоод асуудал гэж хаацайлж хуулийнхныг оролцуулахгүй байх арга байв. Тухайн үед Японы цагдаа нар гэр бүлийн маргаанд оролцохоос татгалздаг байжээ. Миёко Рютагийн хадан мэцгийг хийж чинэлэг амьдралтайг мэдээд тэднийд 2 дугаар гэр бүлийн гишүүдийг дагуулж очин танай өргөн бизнес хийн гэж надаас мөнгө зээлсэн. Одоо би танай зээх үг өөрийнхөө олгож авсан болохоор бид нэг гэр бүл. Энэ үрийг та төлөх ёстой гэж зүрдүүлэн анх Рюта зээлүүлсэн 2 сая йенийг өсгөн тэднээс нийт 100 сая йен дээрэмджээ. Ингэж өрдөө 2 жилийн дотор 2 дугаар гэр бүлээс хамаг хөрөнгийг нь сорж ээж Мисүе болон том хүү Ичиро нарыг үхэлд хүргэсэн. 2000 оны 1 сард 2 дугаар гэр бүлийн хүүгүүдийн нах зах Мисүегийн эрэгтэй дүү Миёкогийн гэрээс оргож Хёго мужийн цагдаагийн газарт очжээ. Тэрээр би Миёкогийн шахалтаар хулгай хийсэн. Ялаа хүрэхэд бэлэн байна. Намайг болон хамт хэрэг үйлцэн зээнрийг минь баривчилж шийтгэж өгөөч. Мөн манай эгч Мисүегийн үхэл маш сэжигтэй байна. Шалгаж өгнө үү гэж мэдүүлжээ. Нах захын хувьд Миёкогийн тамшиг гэрээс зүхтах цорын ганцаарга нь шоронд орох байлаа. Үүний дараа Миёко болон хүүгүүд баривчлагдсан ч тэднийг зөвхөн хулгай хэрэгтэл буруутгасан. Тэрхүү үүрэнд олон хүн үхэж дарамтанд байсныг дүү Эко, нөхөр Рютора нар бүгд мэдчихсэн ч цагдаа нарт ам нээгээгүй. Харин ч Миёко бол биднийг хооллож орох оронтой болгосон маш сайн хүн гэж би биенийг хамгаалжээ. Эцэст нь Миёкод хүн амны эрэг бус зөвхөн хулгай эргээр 3 жилийн орох ялгаанаач ялыг 5 жилээр тэнсэн суллах болсноор тэрээр суллагдаж дахин чөлөөтэй явах болсон. Энэхүү суул хяналтанд Миёкод би юу ч хийсэн баригдахгүй гэх өөртөө итгэх итгэлийг өгч гэмт хэрэгээс сурцтай уйлдах урам зориг олжээ. Суллагдаачууд гэр бүлийн харилцааг чангалах нэрээр дүү Эког Окинавагийн хавцалд унаж нас орсон том хүү Хисаётыг хүчээр гэрлүүлсэн. 2000 оны 9 сард Миёко Амагасакид шинээр баригдсан 8 давхар байрны хамгийн дээд давхрын пентхаусыг худалдаж аван өөрийн гэсэн хаант улсыг байгуулав. Тэрээр бусдаас дээрэмдсэн мөнгөөрөө гэртээ Европоос ирсэн эртний чамин тавилга, тансаг виски, дарс, үнэт болор чимэглэлээр дүүргэж хандаа бүтэн биеийн толнууд байршуулжээ. Миёко маш их шуналтай, идэж уух дуртай нэгэн байсан тул өдөр тутамдаа хамгийн дээд зэрэглэлийн цочод буудлын ресторануудад алтны үрцтэй сүши идэж, Chanel, Gucci зэрэг брэндээр гойж хамгаалагчид дагуулan бенз хөлөглөн тавьдаг байв. Ийм ганган чаминд өрдөрх нь олон нийтрийн газраар явхад энэ их баян эмэгтэй байна. Энэ эмэгтэйг дагуул мөнгөтэй болох байх гэж харах шинэ охирогчдыг өөрөгдөж цуглуулахад ашиглагддаг байжээ. Миёкогийн цусан төрлөөс ганц үлдсэн нь түүний эрэгтэй дүү Ясуноорын хувь. Тэрээр эхэндээ Миёкогийн зүүн гар буюу хохирогчдыг сүрдүүлдэг, зоддог, гол гүйцэтгэгч байжээ. Гэвч Ясунорын цан аран шингийн хувьд Миёкотой дэндүү адилхан хэрцгий, бусдыг дарамталж хүчрхийлдэг нэгэн байсан тул тэд хоорондоо байнга зөрчилддөг байв. Түүнчлэн Ясунорын Миёкогийн баруун гар болох дүү Экотой нууц амаргийн харилцаатай байсныг Миёко мэдээд миний хайрладаг дүүгээс хол бай. Зайл гэж дүүгээ гэрээсээ өснөр тэдний харилцаа бүр мөсөн тасарсан. Ясунорын Японы түүхэнд шийдэгдээгүй хамгийн зартай эргүүдийн нэг болох Гилико Моринагагийн хэрэг буюу Гилико компани захирлыг хулгайлж сүрдүүлсэн эрхийн гол сэжигтнэр байцаагдчихсэн. Хэргийн газраас олдсон үнгэн нүртэй эргэх сэжигтний ам зургийг Ясунорогийн царайтай харьцуулахад дэндүү адилхан байсан.
Мөн тухайн үед Киликогийн эргийг үйлдсэн бүлэглэлийг 7-8 өний бүрэлдэхүүнтэй дотроо бага насны охинтой гэж цагдаа нар таамаглаж исэн бөгөөд Миёкогийн бүлэглэлийн гишүүдийн тоо яг 8 байснаас гадна тэдний дунд 2 дугаар гэр бүлийн барьцаалагдсан бага насны охид ч хамт байсан. Ясун нарын 2008 онд бусдыг сүрдүүлсэн хүчирхийлсэн эргээр 14 жилийн ял авсан бөгөөд цагдаа нар түүнийг Киликогийн эрэгт холбоотой эмийн эрүүдэх шахан байцаасан ч эцсээ хүртэл хэрэгээ хүлээгээгүй тул Киликогийн эрэг өнөөдрийг хүртэл нууцыг бариулсан байна. Миёконы 1-р гэр бүл болон 2-р гэр бүлийн бүх хөрөнгийг нь сорох явцдаа нэг зүйлийг маш сайн сурч авсан нь хүмүүсийн сэтгэл зүгээр тоглож гэр гэрээр нь тусгаарлаад дарамтлах юм бол тэд өөрсдөө мөнгө байраад ирдэг. Цагдаа нарт гэр бүлийн хэрэггээд хаалтаж чаддаггүй. Энэхүү аимшигтай залм ихээ өөрийн биеэр туршиж хуулийн цоорхойг ашиглаж сурсан Миёкогийн гэмт хэрэг үүгээр зогсоогүй бөгөөд дараагийн гэр бүлүүдийг онилж улам хэрцгий олж өөрчлөгдсөн байна. Энэ хэрэг ердөө л нэг шуналтай эмэгтэй лувр биш. Хүний сэтгэл зүйг барьцаалан гэр бүлийг дотроос нь яаж дуусгаж мөхөөж болтгийг харуулсан Японы түүхэн дэх хамгийн жигшүүртэй аимшигтай цуврал гэмтэргүүдийн нэг. Тэрээр бусдын амьдралыг там болгож тэдний цуснаас цорсон мөнгөөрөө өөрийн пентхаус хансаглан амьдарч исэн шулан байсан. Түүний хохироосон хүмүүс дахиад ч байгаа. Хэрвээ та бүхэн 2 дугаар хэсгийг үзмээрээвэл үзмээр байна гэд комент хэсэгт бичээрэй. Өнөөдрийн бичлэг маань энэ үрээд дууслаа. Таалагдсан бол суугтаа лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай.